Дэлхийн шилдэг брэндүүдийн хамгийн сүүлд үеийн технологийн дэвшил, хамгийн өргөн сонголт, альбан эсний батдгаат ирэх. Сар шинийн хямдралтай худалдаа, мөнжигтэй бэлэг дагалт. Сонгосон бараатай цаг үеийн дэмжлэг үзүүл банкны эдийн засагчид лизингийн зээлийг газар дээр нь шийдвэрлэх. Уламжлал болсон Next-ийн азын хүрд олон олон бэлэгтэйгээр таныг хүлээж байна. Сар болсон бүхнийг сонгоод сар шиндээ Next-ийн хамтар сайхан шинлэрээ.